Улсын хурлын гишүүн Батцогт байна. Би бодтой зүйлийг ярьж, бодтой зүйлийг л хийхийг хүсдэг. Ховд аймгийн Мөс сумын одоо Бооржин голд төрсөн. Догсмын Батцогт 1968 оны бичэн жилийн хавар Ховд аймгийн Мөс сумын эмнэлэгт Догсом Цэвэ нарын гэр бүлд тэдний 6 дахь хүү болон мэндэлсэн. Түүний бага нас бусдын адил Монгол гэрт олуула бүжигнж өссөн. Тэр үеийнхэн бүгд 8 настайдаа сургуульд ордог байлаа. Дээрээ олон ах эгчтэй болохоор тэдний дагаж оролцсоор байгаад уншиж бичиж чаддаг болсон юм. Би хүүхэд байж байхдаа хөдөө имээ дээр очиж зуны амралтаар мал малддаг байсан. Зуны биш үедээ бол сургуультай сураад сургууль гэр гээд ингээд явдаг байсан. Зундаа бол ирүүл агард очиж цагаан идэ гидсээ зайлгнаж ирдэг байсан. Тэгээд их сайхан одоо бага насны дурсамж маань одоо нутаг өстөйгөө бол салшгүй холбоотой. 2-10 жилийнхаа 1-р 10 жилийн сургууль төгссөн. Манай 1-р 10 жилийн сургууль бол Цэдэнбал даргаанд төгссөн сургууль гэдэг шүү дээ. Үнэхээр одоо намайг яг хүүхэд байж байгаа үед Цэдэнбал дарга ирээд өөлээд энэ миний сургууль гэдээ өөлээд манай сургуульд ирээд машин бэлгэлж ирсэн тийм. Бүх хүн боломж хайдаг. Энд боломж бий. Энд итгэл бий. Энд манлайлагч бий. Энд улс төрийн бодлого бий. Улсын хурлын гишүүнээр сонгогдоод 4 жилийн хугацаанд бол олон хувьсаа ажиллаж, олон хувь батлуулж чадсан. За шинээр сонгогдсон гишүүн мөртлөө бас улсын хурлын нийгмийн бодлого улс орон соёлын шинжилгээ ухааны байнгын орон дараагаар ажиллах ийм сайхан одоо боломж над тохиолсон байгаа. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орон хамтдаа ажиллах хугацаанд бол боловсролын салбарын, эрүүл мэндийн салбарын, хөдөлмөрийн салбарын гэдэг нийгмийн одоо гол салбаруудын хууль эрх зүйн орчныг боловсруулах тал дээр бол маш сайн одоо хамтарч гал нийлж ажилласан. Тэгэхээр манай салбарт бол 4 одоо том яам хэлэлцдэг. Тэгэхээр 3 жилийн хугацаанд байнгын орон дараах хийхэд бол манай байнгын орон эрхэлж байгаа асуудлын хүрээ маш олон батлагдсан. Бид амжилттай гэдгээ юугаар дүгнэж байна вэ? Олон жил одоо гацаанд байсан, олон жил одоо батлагдаж чадахгүй байсан хуулиуд бол хөдөлж, хэлцэгдэж, амжилттай батлагдсан. Төрөөс улсрлын талаар баримтлах бодлогын бичиг баримтаа бол баталсан. Тэгэхээр энэ бодлогын бичиг баримт бол ойрын жилүүдэд Монголын төр боловсролынхаа салбарт ямар бодлого барих вэ гэдгээ шийдэж чадсанараа бол их ач холбогдолтой юм. Эрүүл мэндийн салбарт бол томоохон эрх зүйн шинжилгээ өгсөн. За даатгуулагч маань цахим карттай болж байгаа. Энэ цахим карттай болсны давуу тал нь юу вэ гэхээр даатгуулагчийн холбогдлолтой одоо мэдээллүүд гараад ирнэ. Даатгуулагч хаана цахим картаа уншуулна, хэн үйлчлүүлэгчээ сайн татаж чадсан байна, хэн соёлтой үйлчлэгээ үзүүлж чадсан байна, хэн чанартай үйлчлэгээ үзүүлж чадсан байна. Энэ эмнэлгүүд л илүү санхүүжилт авах бололцоог нь өөрөөр хэлбэл эрүүл мэндийн даатгалын сангийн тэр том тогооноос хүснээр хотгож болох энэ эрхчлөөг нь өгснөөрөө өрсөлдөөд орж байгаа. За эрүүл мэндийн салбарт бол ингээд ярих юм бол нэг 80 орчим хувийн эрх зүйн шинжилгээ хийгчлээ гэж ойлгох юм. За хөдөлмөрийн салбар хүн амын хөгжил нийгмийн хамгааллын яамны чиглэлд бол олон эрх зүйн шинжилгээд хийгдсэн. За бид хүүхдийн
хоёр том хууль батллаа шүү дээ. Улс орон дээр хүүхдийн эрхийн ногоон карт гэдэг юмыг анх удаа Монголын парламент аялууллаа шүү дээ. Тэгэхээр энийг бол манай байнгын ороо нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн байгууллагатай хамтарч зохион байгуулсан. Анх удаа 20,000 гаруй саналыг бол ард иргэдэд цуглуулсан. Тэгээ өөрөөр хэлбэл хууль хилцүүлэг шатнд зөвхөн парламентын шатнд биш ард иргэдээс ингэ санал авч баталж байгаа гэдэг бол маш том ач холбогдолтой болсон. За хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль батал. Хөгжлийн бэрхшээлтэй эвтийнхаа төлөөллүүдийг оролцуулсан томоохон ажлын хэсэг байгуулж, томоохон хилцүүлүүдийг зохион байгуулж энэ хуулийг баталсан байна. Тэтгэврийн шинжилгээний талаар дөрөв суурилах бодлогын бичвэрүүдийг баталсан. За нэг нь бол одоо ингээд энэ өндөр насны тэтгэврт гарах малчтын хувьд бол малчны одоо нийгмийн даатгалын шимтгэлд өссөн 1 жилийг 1 жил 2 сар болгож төлөх энэ одоо хуулийн төслийг санаашилж батлуулсан. Бид бол 2030 оноос бол олон давхрууд тэтгэврийн тогтолцоо шилжиж байна. За гэр бүлийн хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх хууль гэдэг дэвшилттэй олон хуулиуд байна. Хөдөлмөрийн хэлтийг дэмжих хуулинд бол өөрчлөлт оруулсан. Энэ хууль бол бас ялангуяа энэ хөдөө орон нутагт Улаанбаатар хотод жижиг бизнес эрхэлж байгаа айл иргэдийг дэмжих томоохон дэвшил авчирсан юм хууль байсан байж. Бацогт гишүүний одоо Монголын хүүхдийн өмнө байгуулсан би бол хамгийн том гавьяа гэж хэлмээр байна. Энэ бол хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль, хүүхэд хамгааллын тухай хууль байна. Сүүлийн 20 жил одоо бид ийм хуульгүй байснаар Монголын хүүхдийн эрх бол зөрчигдөж байсан. Одоо бид хуультай болсон. Одоо бид Догсмын бот цогт 1999 оноос гайлын ерөнхий газар тамгын хилцэд байцаагч Орхон аймгийн гайлын газрын дарга, нефт онцгой албан татврын гайлын газрын дарга, 2006-аас 2008 онд гайлын ерөнхий газрын дэд дарга, 2012 оноос улсын их хурлын гишүүн, 2012 оноос эдийн засгийн байнгын хороо, хууль зүйн байнгын хорооны гишүүн, 2013 оноос нийгмийн бодлого, боловсрол, соёл, шинжлэх ухааны байнгын хорооны дарга, төсвийн байнгын хорооны гишүүнээр ажиллаж байна. Мөн ховдын ирээдүйн сан, Монголын махны холбоо, Монголын усны түншлэл төрийн бус байгууллагуудын тэргүүн, Ангаах уул төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүний сонгуульд ажилтаа. За сайн явж гэнэ үү? Сайхан тусч гэнэ үү? Танаахан сайн уу? Сайн байна. Чиний бие сайн уу? Сайн. Уул ус бүх юмд тэгшэрсэн ийм одоо сайхан нутаг төрж өссөнөр үнэхээр бахархдаг. Манай сумын ард иргэд маань бол их хөдөлмөрч сайхан ийм одоо хүмүүс байдаг. Манай Ховд аймаг бол үнэхээр баруун бүсийн эдийн засгийн, боловсролын, эрүүл мэндийн төв болж хөгжих ийм сайхан үе даалга байгаа гэж нэгдэж байгаа л гэж би өөдрөг үзэлтэй байдаг да. Би ер нь бол их өөдрөг үзэлтэй. Ховдын сургуулиуд бол улс орон дээр хамгийн ихэнд ээлжинд одоо амрагдаад ингэж явж байна. Ховд аймаг би тэнд төрж өссөн одоо ч салшгүй холбоотой байна. Тэгэхээр нутаг гэдэг бол үнэхээр одоо сайхан. Тэгээ нутагтайгаа бол байнга холбоотой, нутгийнхаа ард иргэдтэй байнга холбоотой ингэж уулзч учирч явах ийм сайхан хөв тохиол надад тохиолдсон би бол их баярлалдаг. Тэр тусмаа Ховд аймгийн хөгжлийн ирээдүйд бол би огтхон жиргэлцдэг. Үүний асуудал шийдэж байж байгаа олон улсууд хийдэг байсан. Тэгээ энэ маань одоо дөрөвчөөс шийдэгдээд ингээд явж байгаа байна. Ховдын ихэд цоошин жидмаркийн одоо машинтаа болж байгаа гэж бодсон. 100 хүүхдийн орон асуудлыг бол шийдсэн. За энэ зам үргэлжлэнэ. Монгол улс бол үнэхээр ойрын жилүүдэд асар хурдтай хөгжинэ. Ард иргэд маань бас ашигтай орлоготой баян тасаг амьдрна гэж би итгэлдэг. Би Монголын ирээдүйд, Ховдын ирээдүйд, улс орныхоо ирээдүйд итгэлтэй өөдрөг байдаг. Энэ зүйлийнхаа төлөө өөрийнхөө хэр хэмжээ чадлаараа зүтгэнэ гэж бодож байгаа.